Энэ жилийн олон улсын сувлэгчдийн өдөр харьцангуй эрт ихэлсэн гэж хэлэхэд болно. Учир нь Монголын сувлэгчдийн нийгэмлэг эстрадын инерт дуучин Монгол улсын гавьяат жүжигчин Жанчин Уранчимтэй хамтарч 2022 оны 3-р сарын 19-нд Эзэн Чингисийн нутгаас сувлэгч чамдаа баярлалаа хэмээх аялан тоглолтоо эхлүүлж, сар гаруй хугацаанд 21 аймгаар аялан тоглолтоо хийж, түүний хамт сувлэгч тусгай мэрэгжилтнүүдтэй тулгандаж байгаа асуудлуудыг нэг бүрчлэн сонсож, орон нутагт олон жил үр бүтээлтэй ажиллаж байгаа сувлэгчтэй алдаршуулж, шагнаж урамшуулж, сувлэгчдийн сүлд дуугаа хамтдаа дуулж, бүжиглэж, олон тайвтай асуудлуудын талаар хэлэлцүүлэг өргнүүлээд ирсэн билээ. Уг арга хэмжээний хүндэтгэлийн тоглолт 2022 оны 5-р сарын 9-ний өдөр UB Palace-ийн концертын эх танхимд тасралтгүй халуун алга ташилтанд орволж 100 гаруй сувлэгчэд хөдөлмөрөө үнэлүүлж шагналын хур буусан үнэхээр сайхан тоглолт боллоо. Монгол улсын засгийн газрын улсын хурлын гишүүн Чимбүртэй хамтран 5 сарын 12-нд сувлэгч Эрүүл Монгол сувлэгчд ээлтэй Монгол хилэнцүүлгийн зохион байгуулалт болохыг та бүхэндээ дуулахад таатай байна. Аймаг бүрт ард иргэдийнхээ эрүүл мэндийн мандаанд боцогсож байгаа тэр ихэнх сан хүмүүс баярлалаа гэдэг чистгийн талаар юу хийж Орон нутгийн дэц бүрэн байсантай төлөйг баяртай байна. Энд өндөр уул, даваа, ус, цасан шуурд гэдэг маш олон одоо нөхцөл байдлыг даван туулж 21 аймгаар аялан тоглож олон сайн боломжтойч тэгээ 15 гурав багтсан нэг тавуулаа үгээр зориг орч эднийг бас адаршуулсанаа маш баяртай байна. Та бүхэн яж гисэн олон улсын сувлэгчдийн баярыг халуун мэндий өнөөдрийн сайн өнөөдрөөс өргөн барьж байгаадаа төлөйг баяртай байна. Эстрадын нэрт дуучин Монгол улсын гавьяат жүжигчин Уран Чимэг, дуучин жүжигчин Хатанбаатар нарын анх санаачлаж хийж байсан энэхүү тоглолт нь 2016 оноос хойш ийхүү тасралтгүйгээр үзэгчидтэй хүрч цар тахлын хүнд үед ч гэсэн хэвлэл мэдээллийн хэрэгслээр үзэгчидтэй шууд хүрч байсан билээ. Сувлэгч чамдаа баярлалаа хэмээн чин сэтгэлээ илэрхийлж чаддаг энэ тоглолт жил бүр иргэдийн дунд хамгийн их хүлээлт үүсгэдэг тоглолтуудын нэг нь болж 25 жилийн түүхтээ энэ баяраа сувлэгчд маань баяр хөөр дуу хоор дунд сэтгэл дүүрэн өнгөрүүлж чадсан билээ. Эхлээд сэтгэл ноёдо одоо бүгдээр нь суудласан босч Монголын сувлэгчдэд компьютер зүйлээ сувлэгч мэрэгчлийг эзэмдсэн хүн бүхний нэрийн өмнөөс та бүхэндээ аж жаргал ирүүлэн хийн дэдийг үсэн гэрэлж одоо бүгдээр нь хамтдаа Монгол улсын гавьяат жүжигчин Уран Чимэг Монгол улсын сэтгэл дүүрэн ажилтан Хатанбаатар нар гоцлон Монголын сувлэгч хамтдаа дуулж бас та бүхэн хамтдаа дуулах сувлэгч чамдаа баярлалаа хэмээх алдарт дуугаан туулан жаргая бүгдээ хамтдаа дуулцгаая. Oh.
Харин олон улсын сэвлэгчдийн өдөр буюу 2022 оны 5 дугаар сарын 12-нд Монгол улсын засгийн газрын ордонд 13,000 гаруй сувилагчдын төлөөлөл болон сонгогдсон 800 сувилагч сувилагчд ээлтэй Монгол 2022 сувилахын үндэсний чуулганд оролцож тулгамдаад байгаа асуудлуудаараа санал бодлоо солилцсон юм а. Энэхүү чуулганд Монгол улсын ерөнхийлөгч Хөрс өх, улсын хурлын гишүүн Чимбүрэн, нийгмийн бодлого байнгын хорооны дарга Оюун Чимэг, улсын хурлын гишүүн Саран Гэрэл, улсын хурлын гишүүн Учрал, эрүүл мэндийн сайд Энхболд Монголын сувилагчдын нийгэмлэгийн тэргүүн Нямсрын мийн эрүүл мэндийн газрын дарга Бямторч нар оролцсон юм а. Өнөөдөр дэлхийн дахин орчин үеийн сувилгын шилжилтийг үндэслэгч Найдан дэргийн мэдлэлсэн өдөр олон улсын сувилагчдын өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэ өдрийн утга учир нь сувилагчдын эрхийг хамгаалах, сувилгын тусламж үйлчлэгийг сайжруулах, сувилагч мэдлэгийг сулцлах, та бүхэндээ талхал хэлэлцээхэд оршдог өдөр юм аа. Их Жанжин Скватрийн тушаалаар 1921 онд Монгол төвдийн 20 хорон нэртэй эмнэлэг байгуулагчнаас хойш манай сувилгын салбарынхан ард иргэдийнхээ эрүүл эндхийн төлөө 101 төрх жилдээ нэр төртөө үчин зүтгэж байна. Их орондоо сувилгын шинж тухайныг хөгжүүлэхэд хичээл зүтгэл, халуун сэтгэл, хүч өгдөг бүтээлээ зориулсан үе үеийн сувилагч та бүхний аяат үнсийг түүх гэрчилнэ. Дэлхийн нэгдийг хамгасан COVID-19 цаг тахалт тийм амаргүй хүнд үед нөхцөлд ард түмний амь нас, аюулгүй байдлын төлөө өөрийн амь нас, ар гэрээ өмгтөн зүтгэж ачааны хүндийг үүссэн инг цагийн эгэл баатрууд та бүхнээр Монгол төр, Монголын ард түмэн болохож байна. Цаанаа өмсгөлтөө, дэгэн үнстэй та бүхэндээ ард түмнийхээ нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Монгол улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ цаашид сувилагчийн тоог нэмэхийн тулд сувилагчаар суралцах оюутны зарлыг төр хариуцаж, бэлтгэгдсэн мэрэгжилтнүүдийн тоог нэмэх, сувилагчдын ажлын үнэлэмжийг нэмэгдүүлэх, ажиллах орчин нөхцөл, нийгмийн асуудлыг нь цогцоор шийдэх шаардлага гарч байгааг, мөн цалин хөлсийг нэмэгдүүлэх, урамшууллын системийг шинжлэх гээд олон талт арга хэмжээ авахаа энэ үеэр онцлон илэрхийлсэн юм а. Сувилагчийн цалин манад бүр 400-380,000-аас 450-460,000 байсан. Энэ бол дэндүү бага байсан. А тэгээд зэрэг ажлын хэдэн жил ажилласнаар шалтгаалаад ер нь энэ сувилагчийн цалин нэмэх арга хэмжээг бид давхар авсан. Нэг талаасаа сувилагчид сургахт нь төрөөс даадаг бай, сургалгын голч дүнгийг харж, а нөгөө талаасаа цалин хөлсийг нь ядахтаа нэмье гэд тэгээд бид нар цалингийн нэг 750-860,000 төгрөг болж нэмсэн. А тэгээ энэ дээрээ нөгөө зэрэглэл ажлын хэдэн жил ажилласнаар шалтгаалаад нэг 100 гаруйхан төгрөг авч байгаа юм а. Өнөөгийн үн ханш за эдний ажлын цаг ачааллыг аваад өцгөхөд энэ бол дэндүү бага. Бид дэлхийн жишгээс аваад өцгөхөд бараг 10 дахин бага байгаа юм. Шин бүгд нэрмс цолонгос усад ихэд сувилагчийн цалин 8.9-өөс 9.2 сая төгрөг байна шүү дээ. Гэтэл манад ямар байна? Тэм учраас бид нар ер нь энэ ажлын эрүүл мэндийн эмнэлгийн үйлчлэгийн 70% сувилагчаар дамжиж иргэн төрдөг учраас энэ сувилагчийн цалин хөлсийг нэмээ эдний арга гэртээ санаа зовхгүйгээр ажиллах нөхцөлийг бүрдүүлээд жишээ нь ипотекийн зээлд хамрагдах үржилтэл төлбөр дээр нь төрөөс дэмжлэг үзүүлэх гих мэтлэн энэ цогц арга хэмжээ авахар бид ажиллаж байна. Чин сэтгэлээсээ зүтгэдэг нийт одоо сувилагч нартаа олон улсын сувилагчдын өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Тэгээ та бүхний сувилгын ухаанаар та бүхний одоо дэмжлэг дор олон сайхан хүмүүс энх тух бас аж шаргалтаа амьдарч байна. Тийм учраас та бүхний одоо оролцоо бол маш их юм аа. Тэгээ та бүхэндээ баярын мэндийг хүргэе. Аз жаргал сайн сайхны хүсье. Монголын сувилагчдын нийгэмлэгийн тэргүүн нийслэл болон 21 аймаг орон нутгийн сумдуудаар сувилагч нартайгаа 13,000 гаруй сувилагчтад тулгамдж байгаа асуудлуудыг нэгтгэсэн сувилагчаа сонсын хэмээ хилэлцүүлгээс гарсан асуудлуудаа төр засагтаа хүргэж чадсан мөн л томоохон арга хэмжээ ийхүү болсон юм а. Сувилагчид ээлтэй Монгол 2022 сувилгын үндэсний чуулганы зохион байгуулахад бүхэл талын дэмжлэг туслалцааг үзүүлсэн улсын хурлын гишүүн Чимбүрэн болон түүний ажлын хэсэгт Монголын сувилагчдын нийгмийн хамт олон нийт сувилагчдийнхээ өмнөөс баярлаж талархсанаа илэрхийлье. Нийт сувилагч бол ер нь бараг 10% нь чуулга болсон ирсэн гэж ойлгож болохоор.
За бид энд бол өнөөдөр бас олон улсын сүлжээний баярын өдөр. Өнөөдөр бид энэ мэрэгчлийн ямар чухал вэ гэдгийг бас дуртаас гадна тулгуулж байгаа том том асуудлуудыг төр захиргаа их хурл засгийн газрын хэмжээнд шийдэх боломжтой асуудлуудыг бас ярилцаж энэ хурлаараа чуулганараа бас зөвлөмж гаргана. За чуулганы үйл ажиллагааг дэмжиж Монгол Улсын ерөнхийлөгч бас оролцлоо. Манай ерөнхийлөгчийн ээж бас сүлжээч байсан байхгүй юу? Цэнд гэж одоо хүүхдийн болиницэд 20 гаруй залуухан наснда сүлжээч хийж ирсэн. Сүлжээч ээжтэй. Тэр утгаараа бас энэ сүлжээчийн үйл ажиллагааг их дэмжиж өнөөдөр бас тав дахь гавьяа сүлжээч төрөх гэж байна. Өнөөдөр олон олон сүлжээч нар бас одоо алтан гад сүлжээний гавьяа нь улаан төгөө одоо хөдөлгөөний хүндэд медалаар шагнуулж байна. Энэ бол бас төр зөвсөөс үзүүлж байгаа том энэ мэрэгчлэр бахарх том зүйл. Би өнөөдөр тусгай элементтэй хамтраад юм сэтгүүл гаргасан сүлжээч гэдгийн сэтгүүл. Энэ дээр одоо 11 сүлжээч 60 наснаас 20 настай сүлжээч нар оролцсон. Харамсалтай нь энэ 60 хүртэл настай энэ олон жил 30 жил одоо сүлжээчээр ажиллахдаа одоо хүртэл орон сууцтай болж чадаа гэр хоолд амьдарч байна. 20 жил ажилласан сүлжээч өнөөдөр цалингийн зээлтэй л явчихна. Өнөөдөр дүнгийн 20 настай ажлын гараар эхэлж байгаа залуу сүлжээч амьдралын ихтгэл бас өндөр биш үү? Ихтгэл дүүрэн биш үү? Энэ юг хэлж ийм вэхээр энэ мэрэгчлийн онцлогийг мэдсэн хэрнээ бид цалингийн хангалттай өгөх орон сууцтай болох тийм ээ энэ хоёр чухал зүйл л байна тийм түүнээс бол бусад бол шийдэх боломжтой тийм ээ эрүүл мэндийн салбарын шинжлэх ухааны эргэцүү одоо орчны шинжлэх ухааны өрөөнд бид одоо сагвуучлалын тогтолцоог зүг болгоод энэ цалин нэмэгдэх боломжийн эргэцүү хувьд бол олгоод өгсөн тийм ээ олгоод өгсөн одоо энийг улам хэрэгжүүлж ажиллах хэрэгтэй байгаа илүү хурцтай ажиллах ёстой гүйцэтгэлээр сагвууч их ажилласан илүү хурц цалин авдаг олон жил ажилласан туршлагаараа илүү их цалин авдаг ийм тогтолцоолоо бид одоо ингэж орсон гэсэн мэрэгэл буцалдгүй орсон гэсэн. Харин одоо хэрэгжүүлье. Хаана юун дээр дутаж байгаа гэдгийг бид илүү их ярьнаа. Тийм ээ. Энэ бол одоо их чухал байна. Тийм учраас одоо нийт одоо сүлжээчдээ өнөөдөр энэ олон улсын сүлжээний баярын өдрийн мэндийг хүргэж та бүгдийн мэрэгжил бүү юм ч хүн. Тийм ээ. Ямар чухал вэ гэдгийг бид одоо бүгдээрээ мэддэг. Хайр инэрл асралаараа та хамгийн дөрөнд хүнд очиж гар хүрч энэ тусалцаа үзүүлдэг. Ямар нэгэн техник робот нэг орлог боломжгүй ийм нандин мэрэгчл. Нэг бас зарим усудаас буруу ойлгодог. Сүлжээчлэр зүгээр нэг тарийн хийдэг шинжилгээ авдаг. Тийм учраас нэг тийм хайн сүлжээчтэй бас бүдүүлэх харьцаа бол бай. Тэгвэл би бас олон нийтэд уриалмаар байна. Энэ усуд бол зүгээр нэг тань тарийн таны харж байгаа шиг тарийн шинжилгээ авдаг усуд биш. Энэ таны биеийг үнэлнэ. Таныг асран таны хөдөөрчин босох бүхэл арга хэмжээг эмчд тусал шийдэг ийм том нарийн мэдрэл. Тийм учраас та бүхэн сүлжээч гэдэг үгнийг хүндэлж хайрлаарай гэж уриалмаар байна. Мөн энэ үеэр эх орны өнцөг болон бүрээс хүрэлцэн ирсэн сувлэгчтэй ха сэтгэлгээгч бид сонссон юм а. Энэ нь хэлцүүлэг маань үр дүн бол нэлээ бол бодит амьдрал дээр бас хэрэгсэн байлаар бол гачирна гэдэгт бол ихтгэлтэй байгаа. За энэ манай бас 21 амбаар явж байгаа хэлцүүлэг зохион байгуулахад манай гавьяат одоо орон чимэг гавьяата мөн хүн чанар нэвтрүүлэг бол хамтарч явсан. Үүнд бол бид хүнд бол маш их талархаж авдаг. Бидний ажлыг маш олон жил ингээм хамтарч хийж байгаа. Сүлжээний маань бас өнөөдөр энэ одоо төр засаг болоо сонсох бас ажлын маань нэг суурийг бол босгоч те ингээд гаргаж ирэхэд бол энэ бас ажлаа маш их үрдэнгөө өгсөн. Нийт Монгол улсын дэлхийн өнцөг болон бүрт байгаа сөүлхүү мэрэгчлэтнүүдтэй дахин дахин баяр хүргэе. Та нар минь мундагшгүй бид бүгдөө чадна. Бүгдний амжилт эрүүлэх сайн сайхан бүхнийг хүсэн өрөө сайхан баярлаарай. Бүгдэнд нь хайртай шүү. Энэ сүлэгч биднийхээ дуу хоолойг сонсож байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Хөдөө орон нутаг ялангуяа алслагдсан аймаг дүүргүүдэд аймагуудад сүлэгчийн ажлын ачаалал, хүний нөөц, сүлэгчийн сурч боловсруулах орчин нөхцөл нэлээд их дутагдaltaй байдаг. Өнөөдөр ямар ч байсан би энд танхимд сүлэгч мэрэгчлэтнүүдээ хөдөө орон нутгийн сүлэгч мэрэгчлүүдээ төлөөлөөд тулгамдж байгаа асуудлаа илэрхийлсэндээ маш их таатай байна. Ингээд энэхүү үйл ажиллагааг санаачлан зохион байгуулсан Монгол Улсын их хурлын гишүүн, Чинбэрэн гишүүндээ маш их баярлалаа. Бидний үйл ажиллагааг дэмжин, бидний дуу хоолойг сонссон, бидний баярын мэнчилгээ төвшүүлсэн Монгол Улсын ерөнхийлөгч Хөрөлсөх танд маш их баярлалаа. Монголынхаа өнцөг болон бүрт сууч, амьдран сууж байгаа сүлэгч мөрөгчүүлтэй олон улсын сүлэгчийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг өөдөөд нь өргөн төвшүүлье.
Энэ сайхан өдөр сувилагч мэрэгжилтнүүдээс ахин нэг эрүүлэг хамгаалахын гавьяат ажилтан хөлмөрийн гавьяаны улаан туугийн одонд алтан гадас одонд хөлмөрийн хүндэт медальт эрүүлэг хамгаалахын тэргүүний ажилтан цол тэмдэг хүндэт жуухаар шагнагдсан олон сайхан сувилагчид баярын өдөр дээрээ давхар баяр нэмсэн юм аа. Ийхүү баяртай үйл явдлууд ар араасаа тасралтгүйгээр үргэлжилж Монголын сувилагчдын нийгэмлэг Монголын сувилагчид 25 жилийн ойн баяраа сэтгэл дотн сайхан тэмдэглэн өнгөрүүллээ.